Хүнсний аюулгүй байдал, лабораторийн шинжилгээ, хүн амын хүнсний аюулгүй байдлын асуудал нэг хурцаар тавигдчихж байгаа. Хавдар, өвчлөл, үхэл залуужиж байгаа, нэмэгдэж байгаа. Би одоо сангийн яамд энэ хүнсний аюулгүй байдал, хүн амын хүнсний хэрэглээ, тэр дундаа одоо ням бактери, хийм, цацрагийн шинжилгээ хийдэг энэ сүүлийн 10 гаруй жил хамгийн сүүлд бүгд найрамдлагт ард улсын буцалтгүй тусламжаар шинжлэгдсэн лабораторид бүрэн шинжилж чаддгүй юм аа гэхэд нэг 10 тэрбум төгрөний төсөв тавиад өгөөч гэдээ одоо 2 жил дараалан ярьж байгаа. Нэг ч төгрөний төсөв тавигдаагүй. Бид нэр одоо 27 их найдын төсөв баталж ийж энэ стандартын лабораторийн хүнсний аюулгүй байдлын асуудал хангах энэ байгууллага гаргууд найцсан. Тэг өнөөдөр бид нэрийг нэдж байгаа хүмсийнхээ одоо пестицидийг шинжилж чадахгүй байгаа шүү дээ. Пестицидсийг та бүхэн тэгээд бодоод үзээрэй. Бүхэл бүтэн улс тусгаар тогтносон улс. Зарим хүмүүс нь бол өвдөж цанх одоо үлсэх юм бол үнтэйгийн хамгийн чанартайг нь аваад идчихдэг байх. Гэтэл цаана байгаа энэ 3 сая гаруй хүн амыг одоо бодож байгаа зүйлэрээс огт байхгүй. Эсвэл энэ хүнсний аюулгүй байдлыг хангай гэж ярьж байгаа асуудал төвшүүлж байгаа хүн хов хүн таалагдахгүй байгаа мó. Нэг бол үндсэн хуулиар эрүүл аюулгүй амьдрах орчинд энэ эрхээ эдлэх иргэдийн эрх ашиг таалагдахгүй байгаа мó. Нэг бол энэ хүн амыг бүр аажмаар бодлогоор устгах юм далд бодлого явж байгаа мó. Би бол сүлдө одоо учрын болох байгаад. Тэгээд энэ дээр одоо хөрөнгө оруулалт хийх тийм боломж байна уу байхгүй юу? Монгол улсын хэмжээнд өнөөдөр хүнсний аюулгүй байдлын лаборатори нийт тоног төхөөрөмжийн 80 гаруй хувь нь хуучирсан. Хийх ёстой шинжилгээгээ 20% нь хийж чадж байгаа гэдгийг та бүхэн бүх шатндаа нэг санаад авчихаарай. Тэгээ ийм байхад бид нар одоо эрүүл амьдрал, аюулгүй амьдрал гэдээ өчнөө одоо эд хөрөнгө зам барилга гэж тавиад нэмэр байна уугүй юу? Би сангийн яамд бүх саналаа өргүүлсэн. Засгийн газар дээр ч ярьсан. Өнөөдөр бол энийг ярихаас өөр аргагүй юм байдалд орж байна. Нэгдүгээрт